байна. Оо, 980 төгрөгийн. Тэгээ манай эгч араас 1800. Тэгээ манай эгч. Энэ skin болохоор нөгөө нэг trap дээр байдаг team skin тэй. Гурван югаараа ерөөсөө юу авч болохгүй. Тэгэхээр зүгээр энэ skin тэйгээр байж. Яг би ингэ нууц тоглодог гэдэг та найзтайгаа бас тоглодог байсан. Тоглодог байсан ч тоглодог. Аа. Энэ юм бол Top Days чи 86 өдөр гэсэн нь first day ингээд 99 өдөр хүргэдэг. Аа, тэгээ 99 өдөр хүргэвэл ер нь product авах дараа нь тэр нь top days гэдэг би нөгөө юм байж байгаа. Одоо жишээлбэл энэ хүн 567 өдөр энэ дээр top days гэнгүүт 567 өдөр гарч байна гэсэн үг. Ээж нэг чичүү гарч байна. Яхал байхгүй хай. Хайч чүү. Энэ skin авчмаар санагдах байхгүй юу? Үгүй биш ээ. Нэг Vampire Class Vampire тэр гэж бодож байгаа. Энийг тэгээд skin хийгээд байх яагаад зүгээр class тэг class ийм class тай надтай ижилхэн class тай хүн байна. Аа, class тай хүн байна уу? Нэг сайхан хамт тоглох. Нэг Тэгэхээр Монголын troll тоглох уу? Надад нэлээд санагдаж байна. Нэр хумсаа будсан. Одоо камераа өгч байгаад харуулъя. Энэ гоё будсан. Аймар хөөрхөн байз. Тэгээ нэг камера харуулах нь тоглоё зэ. Тэр гоё будсан байгаа. Энэ нэг дараа нь будна. Өнөөдөр будах болсон. Энэ бас ууларсан. Тэгэхээр зүгээрээ гоё будсан байгаа зү. Оо. Ингэж ороод нэг ч орвол хийлэх байхаа. Аш амиа хасчлаа үхэж штт. Тэгээ жоохон байсан бол үхэхгүй байсан. Энэ дээр troll т хүмүүс аймар тий. Оо, байж байгаарай. Ингээд харуулчих уу? Окей. Ингэсэн дээр би энэ дээр аймар үхэх гээд байгаа юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Тэгээд арай тэг гардаг. Ер нь л энэ дээр байдаг хамгийн хэцүү энэ эднэр дундаас ер нь бол саяных, тэгээд энэ яг энэ миний саяны өнгөрсөн. Эднэр бол амархан, үнэхээр амархан. Эднэр бас амархан. Үнэхээр амархан. Тэгээд эднэр бол амархан, бас амархан. Troll той хүн байхгүй бол тэгэл амархан. Тэгээд дахиад танаас дахиад хэцүү юмнуудыг харуулъя. Заримдаа давч чаддаггүй юмнуудыг харуулъя. Энэ байхгүй юу? Энэ заримдаа давч чаддаггүй. Одоо л давч чадах болцдог бах уу. Тэр ингээ гарч байгаад энэ л амархан давдаг болчдөг. Энэ дээр унадаг зөө. Унадаг юм билээ. Яг унаж үзсэн дээс. Энэ хэцүү зүйлүүд гэх юм бол тийм амархан зүйлүүд ер нь бол байдаггүй гэх юм уу? Энэ дээр хаагуур явж ийн харцгаая. Аа, нөгөөдхөөр нь явах хэрэгтэй байсан байна. Би гүдэг дээр оо шиш, за зүгээр ээ. Зүгээр би давч чадна. Тэгээ ийш ороод тэгээд ингэж явчихаж болно л доо би. Ингэж явдаг. Би нөгөө нэг Мобизийн ашиглаад байгаа байхгүй юу? Тэгээд энэ бол аймар гоё камертай манай ээж манайх. Нэмэлтээ гоё камертай л болохоор энэ бол ботоор бол ингэж аймар гоё харагдаж шүү дээ. Манай эгч будаж өгсөн. Манай эгч хүмүүсээ өөрөө буддаг. Тийм болохоор нэг хүмүүсээ будалсан. Тэгээд одоо миний төрсөн өдөр болох гэж болохоор будуулахаар бас болцсон. Унчлаа. Тэгэхдээ зүгээр. Энэ дээр юу вэ? Аа, нөгөө нэг Robux-тай. Би Slap ер нь бол тоглодог. Гэхдээ энэ бол хамгийн хэцүү нь гэж болно. Ер нь Mongolian Troll Tower, Slap Tower бол хамгийн хэцүү нь бол Mongolian ингээд ер нь Roblox дээр байдаг хамгийн хэцүү tower нь Slap Tower шиг санагддаг. Slap Tower ер нь аймар хэцүү. Яг бол хамгийн дээр одоо явж гин гэж бодоход хүмүүс ингээд troll гэх юм уу? Slap ингээд намайг алгацчихдаг. Тийм учраас надад аймар хэцүү байдаг. Тийм болохоор би тийм амархан гэж ерөөсөө тооцдоггүй. Тийм болохоор ер нь Slap Tower-уудыг ер нь цөөхөн тоглодог гэх юм уу? Ер нь тийм дуртай биш. Тийм troll tower-ууд бол яг бай гайгүй troll-дох хүн байхгүй л тэгээд ер нь бол үнэхээр obby-нуудаас ер нь бол troll tower-нуудаас гэх хэрэгтэй байна. Tower-нуудаас ер нь Mongolian troll tower л аймар таалагддаг. Яг энийг тоглоогүй, би хоёрыг тоглоод байсан. Хүмүүстэй болохоор ингэж хэцүү юм билээ. Айсан оо. Хүмүүстэй болохоор аягүй хэцүү заяа. Ингээд нэг юм аймар ингээ манай эгч хүртэл ингээ зузаан будлаа. Өө. Тэр Өө, за би хоёр хэцүү зүгээр. Ани update хийсэн байх та. Хүмүүс сонин арчуу. Ингээ заяа. Ингээ хүмүүстэй болохоор ингээ манай эгч жоохон зузаан будтай байхгүй. Зузаан будахаар ингээ хумсан дээр ингээ ачаал авчихсан юм шиг юм жоохон хүнд санагдаад идэв заяа. Тэгээд аймар хүнд санагдаад идэв заяа. Тэнгүүд бас дээрэс нь хүнд санагдахаас гадна биш. Christmas ended гинэ. Хүнд санагдахаас гадна юу нэг юм. Болохоор эвгүй санагдаад байдаг. Тийм болохоор энэ бол хүмүүс бодоход аюу хэцүү. Аймар хэцүү. Аа, ийшээ бууж болох юм шүү. Тийм. Зарим нэг дээр нь хараад байхгүй. За бодвол жоохон хэцүү юм. Аа, нэг мах авдаг. Хаваад захгүй. Тэр аймар дөө тэгээд гарсан. Миний ядан мөрнөөс жоохон тус гарсан байсан. Оо, за. Харагч харагдсан. Заахгүй. Манай эгч болохоор өө шиш гэдэг ингээд энэ их болсон шүү дээ. Тэгээд надад аймар хэцүү санагдаад би бас нэг хэцүү байгаа юм шиг. Анх Roblox бас болохоор ингээд бас аймар сонирхолтой санагдаад аа гайг болчлоо. Зүгээр болчлоо. It's raining tacos. From out of the sky, tacos. No need to ask why. Just open your mouth and close your eyes. Ингээд ер нь хүмүүс ингээд түр бичлэгээ болиод ингээд тэгэнгүүт гэнэт гарч ирээд тэгэхээр бичлэг хийх болонгуут аймар хэцүү байдаг. Тэрний учрыг бол би одоо л ойлгож байна. Тэгэхээр одоо Монголын 52-аас жоохон одоо жоохон Clubhouse тоглож үзсэн юм биш үү? Яг тоглох болохоор хэцүү юм байна. Shell. V. Tennis. G. Миний нэрийг мэдэж авах юм бол Tennis. Cheese. Shell. Би яг энэ дээр гацаа. Би Clubhouse. It's raining tacos. Raining tacos. Гэж би бодож байна. Энэ бас хамаагүй хэцүү байж магадгүй. Энэ дээр нь бас нэг юм байдаггүй. Тэр дээшээ гарч магадгүй юм байдаг болохоор бас жоохон хэцүү. За бас троллоос бас тролл товроос бас жоохон өөр. Жоохон өөрчлөлт оруулсан тролл товер л гэсэн үг байхгүй. Тэгэхдээ слабтай. Бид нар бас ингээд слаб чи. Yes. Бро, үнэшэр. Та нарыг слаптмаар байна. Болохгүй наа. Намайг слаптчвал яг уу. Энэ бас өөр байхгүй юу? Энэ дээр нөгөө нэг өөр юм байдаг шүү дээ. Өө юу гэдүүлээ төмөр урлуу. За мартчих. Сайн мэдэх мартахгүй мартаад байд юм аа. Ер нь хамгийн их тоглож байгаа сүүлийн хамгийн их тоглож байгаа нь юунуудаас ер нь тролл тоглож байгаа даа. Ялангуяа хоёрыг нь их тоглож байгаа. Жоохон амархан болохоор. Яав та нар шинэ жилээс хойш бичлэг үзээгүй яав. Шинэ жилээр бичлэг хийх ямар зам байгаагүй. Угаасаа ч гэр бүлээрээ сайхан хийж явах чинь гэ яриад байвал аймар хэцүү санагдаад тэгээд хийж чадаагүй. Чадаагүй ч хийж хийхээ хүсээгүй. Тийм, тэгээд энэ бас өөр хаз энэ нөгөө нэг аймар хасаад идэг юм байдаг шүү дээ. Тийм биш. Жоохон өөр. Тэгээд гарья би аймар юу байгаа юм. Түн миний нүмерийг энэ би энэ миний өөр би нөгөө аккаунт дээр нэр найрлаагүй байна. Миний өөр нэр болохоор би тэгсэн болохоор ийм болгоцсон. Ийм би байна. Хөөрхөн маадтай. Аа так. Ийм байсан байхгүй юу? Миний нөгөө өөр аккаунт гэдэг байсан. Тэр нь болохоор ийм байсан. Оо ийм тэгээ устцсан. Манай найзууд байна. Хэдүүлээ юу тоглох вэ? Гол нь надад аймар сонирхолтой тоглоомод бол энэ бол аймар юу байхгүй наа санагдахгүй. За хэдүүлээ энийг тоглох уу? Мега Obby Fun гэнэ. Оо аа my gosh. Оо ингэж харуулна. Би бас ямар мөрөөддөг байсан. Манай ингэж бас тоглоод харуулаад тэгээд та нар бас нэр нэрээ Дуу нь хажи. Ямар төгтэй санагдчих. Бараг энэс би бүр ингээд обинаас үүдэх юм яах вэ? Brookhaven уу? Brookhaven тоглох уу? Би Brookhaven бас тоглодог. Brookhaven skin маань аймар гоё юм уу? Skin ийг маань харах уу? Skin ийг маань гэх юм. Миний skin бол ийм. Skin солих уу? Таны санагдчихлаа юм гэнэ. Оо би яг царайгаа соличихваа. Царай маань надад маш хэрэгтэй байсан юм. Би ийм царайтай амьдрал нэг зүгээр энгийн skin дээр болох хүсдэг шүү. Энэ царайтай болчих. Эсвэл нөгөөдхөө саяныхаа л авъя. Манай энэ доогуур үдийн. Аймар хөөрхөн царай байгаа. Би энэ дуртай. Энэ байнга тавьдаг гэх юм уу? Би бас заримдаа бас ингээд үлгээр тоглолцдог. Энүүгээр тоглолцдог. Гэхдээ зүгээрээ би энүүгээр тоглохыг хүсэхгүй. Жоохон хэцүү. Тийм учраас зүгээр хуруугаараа л тоглолтоо. Ямаа тийм хуруугаараа л тоглоё. Би ийм ус ер нь боох. Гэхдээ энэ нэг аймшгийн баатар шиг харагдаад байгаа ч тийм. Энэ бол ийм жоохон cute тийм ус сонгоё. Жоохон cute дүү. Эсвэл cool ч юм уу. За ийм шаргал хувцастай байвал яаж вэ? Оо одоо би одоо шар хувцастай юм уу? Ер нь ийм цагаан хувцас авъя зөө. Цагаан хувцас гэвэл ийм цамц байна. Энэ аймар хөөрхөн цамц байна. Энийг авлаа. Цагаан өмд гэж байл л да. Энэ нь ийм хөөрхөн байна. Тэгээд яг гутлаа сонгох уу? Тэр манай ээж энийг. Йоо. Ямарсан ч хэдүүлээ гутлаа нэг сонгочихъё заяо. Ямар их чимээтэй бай. Гутлаа сонгоё. Энэ аймар хөөрхөн гутлуу тий. Цагаан гутал мэдээ сонгоно. Яг хөө гэхдээ эмэгтэй гутал сонгоё. Сонин харагдаж байна надад. Яг ийм болох уу? Энэ аймар хөөрхөн бас жоохон цэвэрхэн харагдаж байна. Энэ. Оо. Тэгээ энэ жоохон цэвэрхэн харагдаж энийг авлаа. За ийм болчлоо төлөө машин авъя. Цагаан машин мэдээж авна. Цагаан хувцастай юм би цагаан машин авдаг. Оо энэ жоохон сонин машин байж тээ. Please wait гэнэ. Хэдүүлээ. Ланд байвал ланд авъя. Ланд байвал ланд гэх шиг. Мотоцикл унах уу? Мотоцикл гоё шүү дээ. Мотоцикл чи яг цагаан биш ч гэсэн энгийн Robux-аар солидог. Харж байна. Тэр. Би хоёрын тоо дуртай болохоор 22-т авдаг дандаа. Гэхдээ энд хүү авсан байх юм бол би ааш намайг аллаа. Хээш хээш. Аа би онцолдох чинь яг. Ямар гээч авсан чи. Тийм ээ. Намайг алах. Хүн амны хэрэгт орлоо чи. Тэгэхээр энэ дээр авчих юм уу? 18 дээр. Цагаан биш нь бол авъя. Энэ цэвэрхэн бас цагаан биш нь дээр байдаг шүү дээ. Энэ бүр аюу хөөрхөн заяа. Үнэхээр хөөрхөн байгаа зү. Тэгэхээр гэртээ танилцъя. За хом тавар явлаа. Хом тавар. За ингээд орж ирээ хаалганы та нар бараг мэдээ мэдэх л үү. Тэгээд ингээд энэ дээр софатай ийм юутай ортой оор бүтэнтэй. Тэгээд ийшээгээ гараж ийшээ машин тавина. Тэгээд ийшээ гал тогоо байна. Ийшээгээ 0 оо. Тэгээд энэ болохоор балкон байна. Тэгээд энэ болохоор зүгээр нэг энгийн PC ч юм уу нэг зүгээр юм энгийн гейм тоглодог хэсэг гэх юм уу. За би ингэж танилцсан. Ийм байна. 0. Энэ болохоор ийм хоёр дахь өрөө хүүхдийн. Энэ яг миний өрөө байх юм байна даа. Энэ миний өрөө болчихлоо. Тэгээ түр байж байгаарай. Аа хэцүү болчихлоо. Өө сая бүр техникийн гарал гарцсан юм чи. Аймар хэцүү төгссөн үү? Төгссөн. Тэгэхээр машин унаж явъя. Миний скин бол ийм байсан. Та нар хараад аваарай. Морь унах уу? Яг уу. Энэ машин гэхдээ аймар хөөрхөн цэвэрхэн санагдаад идэг. Энэ гараж онгойлгоцсон хүн байна. Яг уу. Хурдан нэмье энэ аймар удаан явдаг шүү дээ. За ийм болгоч. За ажилдаа явах уу? За. Хэдүүлээ өнөөдөртөө юу оръё? Burger King өө шиш Burger King гэдэг лүү? Нийтлээ ямар бургер бар гэдэг юм. Нэрийг нь марчиж. Party House 11 байгаа юм уу? За ингээд ой ой согтуу болсон байх. Тэгэл хоол авъя. Би жоохон байж байгаа ганцаараа бас оо за. 99 80 тоглол тоглох уу? 99 80 тоглоё за юу. За жоохон байж тоглох уу? Амар хэцүү санагдчихлаа. Над руу за би нэг хүүхэд рүү нэг намайг утсаар танилцуулдаг бичлэгэн дээр нэг харуулж ирсэн нэг гэрээс дээрээ гээд хүүхэд рүү хүсэл явуулах юм. Энэ нь. Болцоо. Явуулчлаа. За аав намайг хүсэлт авнаа. Энэ бахан нүү манай найзууд байна. Би тэр Брейнрот тэр амар юутай амар олон юмтай. Тийм болохоор нөө нэг хүмүүс хулгайлч нэг би өөртөө орч чаддгүй. 99 тал тоглоё да тий. This night. Буруу бичсэн үгүй юу? Ой, update хийснээс нь хойш тоглоогүй би. Оо, буруу бичсэн харуулад. Яагаад ингэж идэг юм? Ганцаараа орох уу? Ганцаар юм хайж дэмий болов тав. За тав. За тав дээр та. Энэ зураг удаа бол орж ирэх юм санаа байна. Тэр өгдөг өсгөөд өгье гэх үү. За бид хоёр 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 юм даа. Үу, хосолцсон наа чи хоёр. Амар нас хосолчлаа шүү дээ. Йоо, хосолчлаа. Тэгтээ зүгээрээ. Тэгээ миний хүмүүс бүр амар хөөрхөн байгаа зү. Бүр амар хөөрхөн. Йоо. Оо, дөрвөн хүн орсон юм тий. Аа. Шүү дээ. Би trap жоохон би жоохон тавихгүй бол би баны алаад хоол уулъя гэж би бодож байна. Би мод авах хоол бас баны фуд авах уу? Тийм, ингээд баны фуд олцдог. Нэг баны фуд олж авахгүй. Хоёр махын тулд би тавих гээд байна. Yes. Баны фуд унчлаа. Нэг баны фуд тавьчих. Нэг юм аваарай за юу. Мэ. Унаач. Унаач. Би trap тавих юм. Би таны мөнгөөр аваагүй битгий санаа зов. Одоогоор л дөрвөн хүн байна.